За баярлалаа. За энэ цахилгаан тамхины хэрэглээ бол асар их одоо сүүлийн үед нэмэгдэж ер нь бол их тийм модонд орсон байгаа. Ялангуяа өсвөр насны залуучуудын дунд. Сайн уу Ганбаяр сайдын хэлдэг үгнэлд нөө битүү орчин татаж болдог болохоор ямар ч хязгааргүй болчихоо. Энгийн тамхич нь заавал гарч татна. Тэгээ утаагаар нь хүүхдүүд залуучууд яагаад их татдаг гэхээр яг нэг шалтгаан нь юу гэхээр өнөргүй болохоор ээж авдаа баригдах боломжгүй. Өөрөөр хэлбэл сургуулийнхаа орчин татаад гэртэ очихд бол ямар нэгэн тамхины үнэр байдгүй болохоор энэ нэг чөлөөтэй хэрэглэх тийм их том нөлөө үзүүлж байгаа юм байна л дээ. За хоёрдугаар төр сургуулиудад бүр ингээд борлуулалтын сүлжээ шиг юм ажилтан юм шиг байна. Хүүхдүүдэд хооронд нь зардаг барьдаг. Ер нь бол тэгээ гол асуудал нь бол энэ чинь хуулийн цоорхол байгаа шүү дээ. Энэ чинь бид нар тамхин гэж үздэггүй цахилгаан бараа гэж оруулж ирдэг татвар байхгүй нөгөө тамхины хяналтын тухай хууль хамрагддгүй болохоор ямар ч хяналтгүй яваад байдаг. Тэгэхээр энийг бол ер нь яг олон нийтийн сурталчилгаа бас танин мэдэх тийм үйл ажиллагаа явуулах чухал аа. Яг тэгвэл энэ шингэн тамхи цахилгаан тамхины орцод нь яг юу байдгийг хинч одоо хүртэл хэрэглэдэг хүмүүс нь ч гэсэн сайн мэддэг шүү дээ. Жишээл Америк, Европод заавал одоо хуулиар тэр цахилгаан тамхины орцын маш тодорхой хуулиар зохицуулсан байдаг. Никотины одоо дээд хэмжээг нь бас зохицуулсан тийм хуультай байдаг. За тэгээд 21 наснаас доош хүүхдэд одоо зархыг хоригласан тийм зохицуулдаг гэдэг болохоор бид нар бас их хоцорж явж байна л да. Тэгэхээр энэ дээр бас одоо хариуцж байгаа яамдууд нь анхаарал хандуулна үстэй. Ер нь бол тэгээд энэ тамхины хяналтын хуулийн нэмэлт өөрчлөлтөйг нь яаралтай оруулж ирэх шаардлагатай л гэж үзэж байна л да. Энэ утгагүй энэ цахилгаан тамхины хэрэглээ чинь энгийн тамхи бараг гүйцчих юм шиг тиймэрхүү статистик энэ тэндгүй бол сонсогдоод байгаа хэрэг. Тэгэхээр цаг алдалтгүй энийг бол яаралтай оруулж ирэх шаардлагатай байхаа гэж бодож байна. А сургуулийн орчинд бол одоо боловсролын яам бас анхаарч одоо тэр багш одоо захиргаа энтертэйгээ ажиллаж энийг бас тодорхой хэмжээгээр хяналтанд оруулах нь богино хугацаанд нэг арга хэмжээ авах нь зөв болов уу гэж бодож байгаа мэдгүй яам нь ямар бодолтой байдیں۔ Ажлын хэсгийн 6 дугаар микрофон Ганбаяр сайд. Ер нь бол та нар боловсролын сайдын боловсрол шинжилгээ ухааны сайдын төр тушаал журам гаргаад тушаал гаргаад хууль эрх зүйн орчин тодорхой болтол ер нь хорчмор байгаа юм доо. Сургууль боловсролын орчин болно шүү дээ. Тэ. За. 6 дугаар микрофон ажлын хэсэг. Яг сургуулийн орчинд бол хориотой л байгаа, хууль нь бол байгаа. Хамгийн гол нь энэ сошиалор ямар төвшин гэж асуултанд хэллээ. Залуучууд хүүхдүүдийн дунд энэ нөгөө сошиалор дамжуулж бие биендээ түгээдэг. Бид нар нэг хүмүүсээс огт орхичиход байгаа нь эцэгчүүдийн хараа хяналтыг энэ дээрээс орхичиход байгаа. Бүх асуудлыг төр хариуцаад юм уу ингээд явуурахад бол энэ бол бас эцэгийн оролцоо, эцэгийн хяналтын асуудал. Давхар л яригдах хэвээр. Хүүхд чинь хаана юу хийж яваад байгаа, хинтээ нийлээд байгаа, хүчирхийлэгч болоод байгаа мó, хүчирхийлүүлээд байгаа мó гэдэг өнөөдөр мэдж байгаа эцэг өнөөдөр хийд байгаа. А бид нар өнөөдөр бүх асуудлыг төр авч явнаа. 16 дэх хүүхдийг одоо СУ-д ороод юм уу, GS25 руу ороод электрон тамхи авчийн үү, бэлэн гоо мэдчихин үү гэдэг боловсролын байгууллагын ямар ч бололцоо байхгүй. А сургуулийн орчинд бол утаа тамхинч төр, электрон тамхинч төр бүгд тэ хориотой байгаа. Энэ асуудлаас болоод ямар нэгэн байдлаар одоо багш нар тэр сайн хүүхд талгцсан байрсан гэдэг хинтээ дийм тохиолдол гарсан. Сургуулийн хашаанд тэр тамигдчихж байгаа хүүхдэд шаардлага тавиад 18-нд 12 дугаар ингээд багштайгаа ярилцдаг. Багш нь алгдсанаас болоод тэр багш багшлах хэрэгээ цоцлуулаад ажлаасаа алгдсан. Тэр багшийн угын шаардлага нь зөв байсан. Илэрхийлсэн арга барил нь нөгөө алгдсан гэдгээр. А гэтэл хүүхд өөрөө бол сургуулийн хашаанд тэр тамигдчихжээ. Тэгэд энэ дээр бас бид нар эцэгчүүдтэйгээ нэлээд ажиллах шаардлагатай байна гэж үзэж байгаа юм. Эцэгчүүдийн оролцоог нэлээд нэмэгдүүлээ. Хүүхд чинь ингээд ээ шүү. Тэр амар төшин гшив хэллээ. Яг тэр нь үнэртдэггүй гэдэг нь. Тэгээд эн чинь нөгөө авсаархан кармалаад ингээд явахад одоо юу гэдэг нь нууж ярахад бүрэн болцоотой байгаа ч гэсэн. Тэр энэ хуулийн орчин юу одоо эрх зүйн оршиныг тодорхой болгож өгж яаралтай эрх зүйн оршин бүрдүүлж өгөөд явах л ер нь хамгийн чухал байгаа даа. Эрүүлэмдийн яам манай яамаар хамтраад нэг тушаал гаргасан. Тэрнтэй холбоотойгоор энэ төв зэрэглэгчдийн холбоо, энэ бичил бизнес жижиг дундийнхан бол нэлээд эсэргүүцэж тэр энэ тушаал хэрэгжихгүй л болоод ингэ явж байгаа. Тэр нь яг энэ нэг
сургуулийн орчинд байгаа тодорхой метр цагаат худалдаахыг хориглосон энэ бараа бүтээгдэхүүн жигсаалтыг ингээ батлагдангууд нөгөө чипс гэдэг юм уу, газ таунда гэдэг юм уу, энэ электрон тамхи гэдэг юм уу, энэ юмнууд чинь ерөөсөө энэ жижиг дэлгэрүүдийн хамгийн гол худалдааных нь одоо юу юм бэл бүтээгдэхүүн юм бэл. Тэгэд энэнтэй болоод ингээ сургуулиудад тулгараад бол ингээ зогсчиход байна. Тэр эрх зүйн оршиг тодорхой болгож их хуулийн зохицуултыг яагаад яаралтай өндөр татвар тавьдаг үний хувьд Монголд өндөр тамхи 2 доллар хүрэхгүй байгаа. Дэлхийд бол 20 доллараас л эхэлж байгаа. 20 доллараас дээш л үнэтэй байна. Тэгэхээр энэ асуудлуудыг л яаралтай эрх зүйн оршиг бүрдүүлэх тал дээр л засгийн газрын төвчөнд бид нэр 6 сар тавхтаад энэ хуулийг өргөн барья. Тэр хүрээндээ бид нар болцлогийн орчны энэ асуудлыг цогцоор нь оруулаад ирэх ял гэдэг ийм байдлаар л ажиллаж байна. За. За жаргал магш.